Та бүхэнд SSA бакалаврын хөтөлбөрийг танилцуулж байна. SSA гэдэг нь олон улсын мэргэжлийн байгууллага болох SSA нийгэмлэгээс олгодог санхүү нөхлөн бодох бүртгэлийн мэргэжилтнүүдийг тус мэргэжлээрээ олон улсад хүлээн зөвшөөрснийг илтгэдэг мэргэжлийн цол зэрэг юм. Санхүү эдийн засгийн их сургууль нь SSA хөтөлбөрийг магадлан итгэмжлүүлсэн их дээд сургуулиудын нэг бөгөөд SSA хөтөлбөрийн магадлан итгэмжлэлийг 2030 онд дуустал сунгасныг дуулгахад таатай байна. Та SSA мэргэжлээр суралцсанаар дэлхийн 170 гаруй улс оронд мэргэжлээрээ ажиллах боломжтой ба банк, аудитын газарт ажиллах, санхүүгийн зөвлөх, татварын зөвлөх, бизнесийн удирдлага, төслийн удирдлага гэх мэтчлэн олон төрлийн мэргэжлүүдээр олон салбарт ажиллах боломжтой юм. SSA хөтөлбөрт элсснээрээ та санхүү эдийн засгийн их сургуульд 2 жил суралцаад Англи улсын BBP их сургууль руу шилжин суралцах боломжтой бөгөөд шилжин суралцсан тохиолдолд та хоёр дипломтой төгсөх онцлогтой юм а. Мөн өөр нэг онцлог нь санхүү эдийн засгийн их сургуульд үргэлжлүүлэн суралцсанаараа SSA олон улсын мэргэжлийн цолынхоо 2 дугаар түвшнийг дүүргэн сертификаттай төгсөх боломжтой юм. Таныг санхүү эдийн засгийн их сургуульд суралцахыг урьж байна.